Сайн байцгаана уу хүүхдүүдээ 10 дугаар ангийн монгол хэлний хичээл эхлэхэд бэлэн боллоо. Хичээлийн сэдэв тайлбарсан эсээг задлан шинжилье. Өнөөдрийн хичээлээрээ бид тайлбарсан эсээг задлан шинжлэх аргад суралцнаа. Хичээлийн зорилт эсээг уншиж ойлгох, эсээний онцлогийг сэргээн санах, эсээний гол санааг ойлгох, эсээг задлан шинжлэх, тайлбарсан эсээ бичих. Эсээний зарим ойлголтуудыг сэргээн саная. Эсээ зохион бичлэх хоёр нь ямар ялгаатай вэ? Зохион бичлэг нь зохиож бичдэг бол эсээ нь бодит баримт дээр тулгуурлан бичигдгээрээ ялгаатай байна. За дараагийн ялгаатай зүйл нь өнгөрсөн одоо ирээдүйд цагийн үйл явдлыг энгийн хүрнэн өгүүлэх юм уу тодорхой юм үзэгдлийг өнгөцгөн тоочон тайлбарладаг бол эсээ нь альва юмсын үйл явдлыг биш мөн чанар учир шалтгааныг тайлж түүнд өөрийн байр сууриас үнэлэлт өгч шүүмжит санаа нотлохоо баримттай эргцүүлэлт дүүнэлттэй байдгаараа ялгаатай байх нэ. Өөрөөр хэлбэл эсээ бол бичвэрийн дээд хэлбэр, зохион бичлэг бол бичвэрийн доод хэлбэр юм а. Эсээг задлан шинжлэхэд тухайн эсээний төрөл зүйлээс хамааран янз янзаар задлан шинжилж болдог. За бидний задлан шинжлэх эсээ маань тайлбарсан эсээ учраас дараах 6 зүйл дээр нь тулгуурлан задлан шинжилж үзье. За бидний задлан шинжлэх эсээ Д уран хайн гээгдсэн 3 авууга. Эсээгээ уншиж ойлгохын өмнө дараах 2 үгийн тайлбартай танилцъя. Агуу гэдэг нь үлэмж их, том, уудам гэсэн утгатай. Авууга гэдэг нь дуурсгалтай, хүчин төгс, нэгүүлсэнгүй гэсэн утгатай байх нэ. Бидний унших эсээнд авууга гэдэг үг маань олон удаагийн давтамжтай орох учраас тухайн үгийн утгыг сайтар тогтоож тэмдэглэж аваарай. За хамтдаа эсээгээ уншиж ойлгоё. Гээгдсэн 3 авууга. Нялх хүүхдийг харсан хүн хэрвээ нүдэн эс бүрхэг бөгөөс харсан даруйдаал хайрлах сэтгэл алдуурч хэрвзээ хил эс татмаг бөгөөс учирсан даруйдаал өхөөрдөггүйг унгана. Хүүхдийн харуут хайр булаам үзүүт үгээ барам өхөөрдөм хөөрхний учрыг хүүхдийн хүүхэд чанарын 3 авуугаад үүнд гинний авуугаад ариуны авуугаад хоргийн авуугаад тус тус оршино. Хүүхдийн гинний авуугаа нь ертөнцийн хатуугийн авуугааг ажраан үгүй агаад ариуны авуугаа нь ертөнцийн нүглийн авуугаад хүчрэгдэн үгүй аваад хоргийн авуугаа нь ертөнцийн атгагийн аваад базаагдсан үгүй аваад тус тус хорглогдмүй. Хурааваас хүүхэд чанарын авуугаа нь ертөнцийг хийгээд өөрийгөө эв ижил нэгэнд сандаг цаг санааны хүчрэхэгт оршимүй. Ойрх цагийн аюум шиг гунгийн сурвалж нь өнөөгийн хүүхэд багчууд хүүхэд чанараа гээсний хар гай идүүгээ ахын багчуудыг хархуйя хайрлахаасаа түрүүнд уурсах өхөөртгөөсөө түрүүнд айх сэтгэл төрнөм. Яагаад? Учир ухваас өнөө цагийн хүүхдүүд хүүхэд чанарын 3 авуугааг онхид гээжээ. 3 авуугагийн гээгдэл нэгт ижинхээ уурга сүүний нүнжгийг гээснээс, хоёрт их нутгийнхаа эрчим шимийн нүнжгийг гээснээс, гуравт элгэн төрөл ардынхаа эрдэм буйны нүнжгийг гээснээс тус тус
үүджээ. За бүгдээрээ эсээгээ уншиж дуслаа. За эсээний агуулгын тулгуурчлалд анхаарлаа хандуулаарай. Эсээний эхлэл хэсэгт хүүхдийн мөн чанарын тухай өгүүлсэн байна. Үнэхээр л нэлх хүүхдийг харсан хэн бүхний хайрлах сэтгэл төрж өхөөрдөх үгийг харамгүй хэлдэг. Энэ бол хүүхдийн төрлөх мөн чанар байна. За эсээний гол хэсэгт хүүхдийн төрлөх мөн чанарыг илүү тодорхой болгож өгсөн байна. Хүүхэд бол гинэн, ариун, хоргүй гэсэн 3 авуугай чанартай юм байна. За дараагийн хэсэг буюу төгсгөл хэсэгт энэ 3 авуугай чанар маань юунаас болж гээгдэг юм бэ гэдгийг зохиолч маань тайлбарлаж өгсөн. Тайлбарлахдаа ижийнхээ уурга сүүний нүнжгийг гээснээс, их нутгийнхаа эрчим шимийн нүнжгийг гээснээс, элгэн төрөл ардынхаа эрдэм буйны нүнжгийг гээснээс хүүхэд чанар гээгдэг юм хэмээн тайлбарсан байна. За ингээд агуулгаас улбаалан эсээний гол санааг тодорхойлж үзье. Эсээний гол санаа нь хүүхэд чанарын авуугаа нь ертөнцийг хийгээд өөрийгөө эв ижил нэгэнд сандаг цагаан санааны хүчрхэгт оршмоё гэж. Өөрөөр хэлбэл хүүхэд бол хэргүй тунгалаг цагаан цаас шиг гинэн цайлган байдаг болохоор ертөнцийн бүх зүйлийг өөршгөө санаж боддог гэдгийг харуулсан нь эсээний гол санаа болж өгсөн байна. Эсээний дэвшүүлсэн асуудлыг тодорхойлохдоо эсээний эхлэл хэсэг болон гол хэсэг, төгсгөл хэсэгт яг юу гуйгуулж байна вэ гэдгийг анхааралтай уншиж ойлгох нь чухал байдаг. Гээгдсэн 3 авуугай эсээний эхлэл хэсэгт хүүхэд чанарын тухай өгүүлсэн бол гол хэсэгт мөн л хүүхэд чанарын тухай өгүүлсэн. Төгсгөл хэсэгт хүүхэд чанарын тухай буюу хүүхэд чанарын гээгдлийн тухай өгүүлсэн ба. Ингээд 3 хэсгээ нэгтгэж бүхэлдэг хэлбэрээр харвал эсээний дэвшүүлсэн асуудал илүү тодорхой харагддаг байна. Эндээс эсээний дэвшүүлсэн асуудлыг тодорхойлбол хүүхэд чанарын тухай асуудлыг дэвшүүлсэн байна. За дараагийн бидний задлан шинжлэх зүйл бол тайлбарлагдаж буй юм болон тайлбар хоёрын харьцаа хэрхэн гарч ирснийг тодруулах байна. За тухайн эсээнд 2 зүйлийг тайлбарлсан байгаа. За нэгдүгээрт нь хүүхэд чанарыг тухай тайлбарсан байна. Хүүхэд бол гинэн, ариун, хоргүй гэсэн 3 чанартай байна. Энэ 3 чанар нь ямар агуу юм бэ гэдгийг доорх байдлаар тайлбарсан байна. За дараагийн тайлбарлагдаж буй юм бол хүүхэд чанарын гээгдэл байна. За нэгдүгээрт ижийнхээ уурга сүүний нүнжгийг гээснээс, хоёрт их нутгийнхаа эрчим шимийн нүнжгийг гээснээс, гуравт элгэн төрөл ардынхаа эрдэм буйны нүнжгийг гээснээс хүүхэд чанарын гээгдэл үүддэг юм а гэдгийг зохиогч маань тайлбарлаж өгсөн байна. Эсээг задлан шинжилгээний бас нэг зорилго бол тухайн эсээний үгийн урлагаас суралцах явдал байдаг. За бидний өнөөдрийн үзэж байгаа гээгдсэн 3 авуугай эсээний хувьд орчин цагийн монгол хэлний бүтээврүүдийг сонгодог монгол бичгийн хэлэнд бичигддэг байсан хэлбэрээр нь бичсэн нь уг зохиолчийн бичвэрийн онцлогийг дээрээс нь үгийн урлагийг харуулж байна. Жишээлбэл харангуут гэж бичсэнгүй харуут гэж бичсэн байна. Үзэнгүүт гэж бичсэнгүй үзүүт гэж бичсэн байна. Атхаг гэж бичсэнгүй атхаг гэж бичсэн байна. Харахад гэж бичсэнгүй харахуяа гэж бичсэн байна. Гэх мэтчлэнгээр
орчин цагийн монгол хэлний бүтээврүүдийг сонгодог монголчуудын хэлэнд бичигддэг хэлбэрээр нь бичсэн нь тухайн нисийг өвөрмөц сонслогтой үгийн урлагаар баян түүлдэр болгож өгсөн байна. Эсээг уран сайхан хэл найруулгатай болгодог зүйлс бол уран дүрслэл хэл зүг байдаг. За тухайн эсэнд нүдэн эс бүрхэг хэл эс татмаг бөгөөс гэсэн хэллэг бол сохор хэлгүй хүнийг эерүүлсэн уран дүрслэл байгаа. За сэтгэл алдуурах, үг унгах, цагаан санаа гэдэг энэ гурван хэлцийг ашигласнараа их том санааг бага үгэнд хурааж бичсэн нь тухайн зохиогчийн бас нэг чадварыг харуулж өгсөн байна. Нэмэлт тэмдэглэгээ. Нэмэлт тэмдэглэгээг ашигласнараа тухайн зохиогч санаагаа илүү тодруулж, илүү эмхэл цэгцлэхэд гол үүрэгтэй байдаг. За тухайн эсэнд яагаад гэдгийн ард давхар асуултын тэмдэг тавьсан харагдаж байна. За энэ нь ямар учиртай вэ гэхээр тухайн асуудлыг илүү тодруулж, илүү чухал шүү гэдгийг уншигчдад ойлгуулахын тулд давхар асуултын тэмдэг тавьсан. За харгай гэдгийн ард анхааруулга тэмдэг тавьсан байна. За анхааруулга тэмдгийн гол зорилго бол тухайн уншигчийг тухайн асуудалд анхаарлаа хандуулахыг зөвлөсөн, анхаарлаа хандуулахыг шаардсан тэмдэглэгээ. Гэх мэтчлэн нэмэлт тэмдэглэгийг ашигласнараа тухайн санаагаа илүү тодорхой болгож, илүү эмхэл цэгцлэхэд гол үүрэгтэй байх нэ гэж ойлгох юм. За эсээний дүгнэлт рүү анхаарлаа хандуулъя. Эсээний дүгнэлтийг хоёр янзын аргаар бичиж болдог. Таамаглаж бичиж болдог, баталж бичиж болдог. Гээгцэн 3 авууга эсээний хувьд эсээний дүгнэлт бол баталж, нотолж бичигдсэн байна. Нэгт эжинхээ уурах сүний нүнжгийг гүйснээс, хоёрт их нутгийнхаа эрчим шимийн нүнжгийг гүйснээс, гуравт элхэн төрөл ардынхаа эрдэм буйны нүнжгийг гүйснээс хүүхэд чанар бол гээгддэг юм а гэдгийг баталж, нотолж бичсэн байна. Зохиолчийн үнэлэмж хандлага. Ойрох цагийн аюум шиг гунгийн сурвалж нь өнөөгийн хүүхэд багчууд хүүхэд чанараа гээсний харгай. Энэ хэсэгт зохиолчийн үнэлэмж илэрч байна. Хүүхэд чанараа гээн гэдэг бол маш аимшигтай, маш гунигтай зүйл юм а гэсэн үнэлэмж илэрч байна. За харгай гэдэг үгээр зохиолч маань харамсах хандлагаа илэрхийлсэн байна. За дараагийн хэсэгт эдүүгээ ахвын багчуудыг харах үе хайрлагаасаа түрүүнд уурсах, өхөөртгөөсөө түрүүнд айх сэтгэл төрнөм. Яагаад гэсэн энэ хэсэгт зохиолчийн үнэлэмж хандлага хэрхэн илэрсэн байна вэ гэвэл уурсах, айх гэдэг хоёр үгээр зохиолчийн үнэлэмж илэрсэн байна. За яагаад гэдэг асуултаар зохиолчийн хандлага илэрсэн байна. Зохиолчийн хандлага бол харуулсах, эмзэглэх, бачимдах гэсэн хандлагаа яагаад гэдэг асуултаар илэрхийлсэн байна. За сүүлийн задлан шинжлэх зүйл маань эсээний баримт байгаа. За тухайн эсэнд хоёр төрлийн баримт байгаа. За нэгдүгээр баримт нь бодит баримт. Буюу бидний амьдрал дээр байдаг зүйл байгаа. Үнэхээр л нялх хүүхдийг харсан хүн болгон л хайрлах сэтгэл төрдөг, хүн болгон л өхөөрдгөөгийг хэлдэг. Энэ бол бодит баримт байгаа. За хоёр дахь баримт нь хүүхдийн гинэн, ариун, хоргүй сэтгэл. Энэ бол зохиогчийн үзэл бодлын баримт байгаа. За ийм хоёр баримтыг ашиглан зохиогч маань эсээгээ илүү итгэл үнэмшилтэй, илүү тодорхой болгож өгсөн байна. За эсээнийхээ ерөнхий бүтцийг анхаарч харъя. За эсээ маань баримтаар эхэлсэн байна. За энэхүү бодит баримт дээр тулгуурлан
эсээгээ бичсэн байна. За дараагийн хэсэг бол түлхүүр өгүүлбэр буюу эсээний шин санаа бүхий хэсэг байна. За энэ хэсгээ баримт 2-оор дэлгэрүүлэн, баяжуулан, баталж нотолж бичсэн байна. За дараагийн хэсэгтээ зохиогч маань үнэлэмж хандлагаа илэрхийлсэн бол төгсгөлд нь эсээнийхээ дүгнэлтийг бичсэн байна. За хөдөлгөөний өнөөдрийнхөө хичээлийг дүгнэе. За бид Д урианхай гээгдсэн 3 агууа гэсэн тайлбарсан эсээг дараах 6 талаас нь задлан шинжилж, эсээг задлан шинжлэх арга барилд суралцлаа. За бүгдээрээ гэрийн даалгавраа тэмдэглэж авцгаая. Надад муу найз байдаггүй. Яагад гэвэл тэд миний найз учраас гэсэн сэдвээр асуудал дэвшүүлж баримт жишээ ашиглан тайлбарлсан эсээ бичнэ. Үгийн тоо 200-аас 250. Хичээлээ анхааралтай сонсож идэвхтэй оролцсон хүүхдүүдэд баярлалаа. Баяртай.